Өглөө босонгуудаа утас руугаа гараа явуулах ямар ч мэдэгдэл ирэх байхад сошиал медиагаа шалгамаар санагдах. Энэ бол яагаад ч зүгээр биш. Тэгээд сошиал медиа сэтгцэн эрүүл мэндэд нь муу цагийн гарц гэдгийг мэдж байгаа ч гэсэн тэр талаар юу ч хийх хүсэлгүй дахиад Instagram руугаа өдрийн 25 дахь орох. Энэ бол бас л зүгээр биш. Тэгээ миний анзаарснаар бол дэлгэцийн цаг нь өсөх тусам чиний анхаарлаа төвлөрүүлэх чадвар буурал. Тэгээ би хэд хоног сошиал медиаг утаснаас устгаж тэгээд мөн компьютер дээр орохгүй байхыг хичээж дахин амраахаар шийдлээ хэд хоног. Өмнөх удаад бол би яг бүр утсаа унтраагаад бараг 7 хийж мэгээд тэр бол дахин давтагдахгүй. Яг бол утсаа үзээд байгаа хамгийн гол шалтгаанаа юу гэж ойлгож байгаа вэ гэхээр дээр нь байгаа сошиал медиа аппликейшнүүд. Тэднэр л намайг утсыг тэгж олон цагаар юу шумуул олон цагаар нь тэгж үзэхэд хүргээд байгаа гэж ойлгож байгаа. Жаахан эдит хийх, тэгээд дээрэс нь өдрийн тэмдэглэл дээр чадвал юм бичих, ном унших зэргийг хийнэ. Маргаашнаас би яг шинэ зүйл туршина. Өдөрт биш. Солиотын хамгийн шийдэл үзсэн байх шиг. Өөрийгөө одоо Майкл Джексон гэж үзсэн байх. Сайн нохоноос ямар их явбаа. Би нуцаа ингэж барьж өөрийнхөө галын баамар болгож явлаа. Тэгээ нохоноос би юм хэдгэл та. Нэг түүх ярихад би 5 дугаар ангитай сургуультай байдаг хгүй. Тэгсэн чинь нэг жижигхэн цагаан нохоо өдөс гараад ирдэг. Би айсандаа гүүж цутж гүүжсэн чи тэр нохоо араас хөөгөөд болтгүй нэг ахаас би тослонж хаа туслаарай гэсэн чи тэр ах. Тэр нохоо хөөжгсөн юм да. Тусдан дээр нэг сард том нохоо яадаг. Тэрнээс нь би ингэ цугтаад байгаа. Хонос айдаг үнийг dog phobia гэх юм. Хайгаад тийм байдیں۔ Xenophobia гэнэ үү? Хонос айдаг гэмиг тэгж хэлдэг юм шиг байна. Тэгээ өнөөдрийн байдлаар эдитээ бол компьютер дээр хийсэн. Тэгээ өдрийн тэмдэглэл бол бичсэнгүй. Тэгтээ зүгээр дараад хийчихнэ. Hello. Oh my god, артлын битгий тоогоор. Өнөөдөр бол уцгүйгийн 2 дахь өдөр. Тэгээ юу ихэд төлөвлөж байна вэ гэхээр өдрийн тэмдэглэлээ бичих, ном унших, яг өчигдрийнхтэй адилхан тэгснэ. Гитар тоглох. Би гитар тоглож чадахгүй зүгээр нэг дуртай дуу маань байгаа. Тэрнийхээ аяыг сурах хүсэлтэй байна. Тэгээд бас бичлэг бичих. Энэ хамгийн хачин магаз нэг бичлэг бичихтэй дундуур нь дахиад нэг бичлэг бичих. Юу болоод байна? Манай гэр бүл хөдөө авах чинь тийм болохоор түүнээс өмнө 1 2 3 бичлэгээ дуусгаад YouTube дээр аплод хийгээд тэгээ нэг 7 зайтай тавигдахаар шууд тохируулчихна. Тэгэл би аялалтаа тайван явна. Тэр онд би яг л YouTube дээр идэвхтэй байгаа юм шиг харагдана. Давдахгүй болчих. Түр бай. Би чинь тоглоомын 4-р ангиасаа тоглолоо. Төрхөөсөө тоглосон. Энд онцлог нь өрөөд юм шүү дээ чи. Мартцсан шүү. Тэгэхээр би сая санаамсаргүй байдлаар компьютероор Instagram ороод тэгсэн чинь баахан димэрсэн байна. Хариулахгүйгээр багсаа харж исэн чинь дунд нэг гоё edit бичлэгэн edit энд оруулж чадав. Ийм хөрх edit хийж өгсөн охин байсан. Тэгээд би яаж зүгээр ирэх вэ? Компьютер дээр story хийж болохгүй юм шүү дээ. Зэн дээрээ татлаа. Story хийлээ. Дахиад өөр багсаг DM шалгалаа. Эндээс л бүх юм буруудаад гисэн. Эндээс л бүх юм миний үзчихэд гэх юм уу? Миний та бүхний манай энэ бүлгэн одоо жижигхэн энэ бүлгэн маань өдрөг тусан томруулаа би тэрийг бол мэдж байгаа. Ирж байгаа бүх асуулт, бүх хариултад нь би хариултыг өдөр бол байсан. Бас тэгээл арай ихсэд ирсэн. Den зарим бүр над руу зүгээр л хай гэж бичсэн. Зүгээр л хай. Тэгээ би өөрөөс нь хай гэж тэгээд асуултыг надаас асуугаарай гэж гойн байж асуулах юм ааш. No, би тэхгүй. Би цагтай хүн. Би цаггүй юм. Юу гэх юм бэ? Надаас зүгээр шулуухан асуулт дээр л асууждаг хүнд би баярлдаг. Гэхдээ асуулт дундаа тийм гуглдж болохоор зүйл асуудаг хүмүүст би аюулж үнэхээр амжихгүй. Яг үзэгчтэй маань олонхон залуу хүмүүс гэдэг юм л бүгдд нь хариулмаар санагдах юм. Санагддагч. Миний чадал хүрхгүй. Миний пиан хүрхгүй байна. Миний сачи хүрхгүй байна. Сачи гэж үг байдаг юм. Би чадахгүй. Би илчлээ. Би чадахгүй. Үнэхээр чадахгүй.
Тэгтээ юу гэж чадахгүй байлаа гэ зүгээр. Энэ бол нэг хүний шоу. Энэ би шууд орчуулгаар one man show гэдэг үгүй. Би чиний суугийнхаа найруулагч нь. Энэ суугийнхаа эвлүүлэгч нь. Энэ суугийнхаа камерны зогсдог энэ гол дүр нь. Тэгээд энэ суугийнхаа стилист нь харагдаа. Би өнөөдөр энэ подкастыг сонгосон. Энд чинь ингээл стил. Тэгээ би чи өөрийнхөө мейкап артист яг мейкап хийдэг л дээ. Гэтэ хэрэв мейкап хийдэг бол би өөрийнхөө мейкап артист болно. Өөрийнхөө менежер нь надад ямар нэг санал тавих юм бол би түүнийг уншиж үзнэ. Тэгээд өөртөө зөвлөлдөн гэх мэт. Дээрс нь сошиал медиа хуудас хөтлөгч хүн нь. Тэгээд хариу өгдөг хүн нь. Энэ чинь нэг хүнд арай л их ажил. Тиймээс би айл болох шаардлагатай эсвүүдийнх нь ажлыг нь багасгаад тэгээд гол анхаарах ёстой зүйлс дээрээ илүү төвлөрөх. Энэ хамаагүй дээр. Би тэгтээ өөртөө хэлдэг л дээ. Чиний дуртай, чиний үздэг ютубер энэ төр чинь гэсэн юм бичвэл барыг хариулахгүй шүү дээ. Одоо л би ойлголоо яагаад хариулдаггүй юм. Яа. Тэгээ би одоо жаал гитар тоглолоо. Би дөнгөж сурж байгаа. Манай гитар байдаг л энэ тэгээ пинч дарддаг юм. Би ихний хүн болох гэж байна. Яасан? Чи намайг тэгээ хайж байгаа юм те? Үгүй би чамайг ерөөсөө хайргүй шүү дээ. Би зүгээр өнөөдөр гитарны аяг сураад чи намайг хайж тийм битээ. За би тий гомдлоо. Чи бити хүүхчийг ашлаад ийл та. За би чамайг тоглоно өнөөдөр байж би эхлээд гитар тоглоодох юм. Үгүй би чамайг явуулахгүй даа. Юу тавьж тэнгээ. Би ядаж 0 ороод ирээ. За яах вэ? За дохон зөө. Би Lord-ийн Solar Power гэдгийг сохоод байхгүй. Би гитар нь юу ч мэдгүй одоо харж миний мэд хэмнээ ирдэл. Иймэрхүү юм жад. I hate the winter гэдэг. Надад дууч хэрэгтэй. Би өөрөө дууч нь болохгүй. Би хөгжимчин нь болно. I want to cancel all the plans. Яа. Эмшиг. When the heat comes, someone takes a hold. Can I take it? Yeah, I can. I can. Хэрэг гитар тоглодог хүмүүс ил бичээрэй. Миний хуруу аимшигтэй юм болчихлоо. Би гой сурна заяа. Brooklyn Mart-ийг. So that you can see a little bit. Төгөл дууртай гэдэлхэн нэг барилт чи болохгүй тэрэн дээр л давтах хэрэгтэй юм шиг байна. 3 юм юу гэмтэй юм даалттай юм тийм. Эхнийх нь манайх Есүс болж өгсөн. Энэ өдөрт нэ яах ёстой бэ? За одоо өдөр 2-ын дүгнэлт. Өдрийн тэмдэглэл дээр юм битсэн. Одоо ном унших гэж яг тэр орон дээр минь харагдаж байна. Тэгээ гитар тоглосон. Тэгээд бичлэгээ бичсэн. Amazing. Би бүгдийг бичиж. Вау. Тэгээ маргааш бол өдөр 3 би юу хийгээд төлөвлөж байна гэхээр abstract зураг иймэрхүү зургууд байдаг та. Юу бол одоо энэ шууд харахны ойлгогдохгүй тиймэрхүү зураг. Би сүүлд тийм зураг 6 дугаар ангидаа л зурж ирсэн санаж байна. Тэгээ маргааш бас ахаад нэг бичлэг бичнэ. Oh my god. Зүгээр энэ хөдөө явахын өмнө хүмүүс чинь хүнсээ базаадаг, хувцаа базаадаг тийм. Харин би бичлэгээ базааж байна. Тэгэл ойлгочих. Өнөөдөр нэг бичсэн уржигдрийн өчигдөр гэсэн бичсэн. Би зүгээр саа зовлтгүй. Маргаашийн бичлэг үнэхээр хөвгчлөлтэй явах болно. Ямар ч хичээлийн бэлтгэлээ базааж байгаа бичлэг хийн. Маргааш уулзъя. Bye. Одоо ингэ дуурж байгаа. Ингээд өнгөт ингэ талбахгүй болчихсон. Энэ хамгийн муухай сонсож тий. юм шүү. баярлалаа. Алгад шаа болчороо баярлалаа. Сайн байна уу? Би Solar Power гэдэг сайхан дуу тоглож үзүүлье. Зөв юу хаваалгүй. Хөлөө юм дээ. Сонсож байна. Сонсохгүй би үйлнэ. Нийл 5 дугаар болгүй.
За одоо. I hate the winter. Яа, энэ яг булгаад байгаа юм бэ? I tend to cancel all the plans. Gosh. Can I take it? Yeah. Энэ болохгүй байна. Ерөөсөө болохгүй. Дахил. Turning only the new kind of bloody song. Яа мохот урч. Бигэж нэрээ дарсан шүү дээ. Thank you very much. Миний тоглолтын дээрсэнд баярлалаа бүх хүмүүстээ. Сони яагаад гэрлээ. За тэгээд би энэхүү бичлэгэн дээр төгсгөлийн үг хэлэхээр шийдсэн юм аа. Ямар ч юм төгсгөлөө авах хэрэгтэй тийм үү? Тэгэхээр би одоо хэдэн хоног үцгээ явчих вэ? Тоосноор бол нэг 3 хоног. Эхний хэд хоногтой бол би үнэхээр төлөвлөсөн зүйлээ хийж чадсан. Сүүлийн 2 хоног бол гитаар л жоохон үдэх шиг. Тэгэл болоо. Ингээд нэг аяг бараг сурчихлаа. Тэгтээ давтах юм их байгаа юм. Байрлалын өөрчлөлт аяг хэцүү л ингээд. Уул нь 3 хон юм яваад. Гитар үнэхээр амархан харагдсан юм лээ. Тэгтээ хүндээ үгүй юм байна. Таны хэдэн хоног бол бахан эдит хийж л таарах шивдээ. Өмнө нь бол эдит хийж суужтаа л нэг 32 минут болоогүй юу дахиад уцаар масагдав. Тэгээ 2 хэдэн хоног миний утасны хэрэглээ хийдээснийг харах уу? Юу өнөөдөр 3 цаг. Oh my god. Яг өмнө нь 6 цаг байсан л юм да. Гэхдээ л энэ чи юу вэ? Би өөрийгөө 0 болгоно гэж утсан шүү дээ. Чи өдөр бүр 5 цаг үтсэн гэх юм. YouTube. Дэс харах нь дандаа YouTube. Одоо яах вэ? Одоо YouTube-ийн бичлэг үзэх бол миний сэтгцэн бол тийм ч муу нөлөөлдөг гэж бодохгүй. Гэхдээ анхаарлын төвшин мөрчнөөс бол сордуулахтаа цаг магнаас ч гэсэн. Instagram бол шал өөр. Гэтэ би бол үннийг итгэхэд одоогоор Instagram-ыг ахиж татхад бэлэн биш байна. Хөдөө явахад маань Instagram хэрэг болох болов. Нэг ганц нэг хөөрхөн стори хийх юм. Тэрнээс өөр бол хэрэг болохгүй шүү дээ. Тэгэхээр би Instagram татахгүй байх шийдлээ. Сошиал медиаг байсан хэдэн 7 хоног дүүний. Нэгдүгürt миний утасны цаг багассан уу гэвэл тодорхой хэмжээнд бол тийм. Яагаад гэвэл өмнө нь миний утасны цаг дунд чинь хэд вэ? 6 цаг билүү. Харин одоо болохоор миний дундч цаг нь 4 болсон байна. Энэ бол амжилт надад баяр хүрэх хэрэгтэй. Миний анхаарлын төвшин яалтчгүй дээжсэн. Би бол анзаарж байгаа. Яг 3 дугаарт одоо миний тэр юу гэмтэй юм тархинд нэг юм сэтгцэн хямрал ядрал үүсчихсэн бөхгүй. Тэр мэн алга болсон уу гэвэл хамаагүй тийм. Тэгэж би хэн тоног хөгжилтэй зүйлс хийсэн. Хайртай дотны хүмүүстэйгээ их уцаар ярьлаа. Тэгэл болоо штэ. Бид нэр тэгтээ хаяа нэг ингэж утас одоо сошиал медианаас салаад амьдралд юу хамгийн чухал вэ? Яг юу үлдэх вэ гэдгийг санах хэрэгтэй юм шиг. Instagram дээрх постууд, тэр Instagram дээрх зургийн альбом шиг юм чинь алга болчихно. Энэ YouTube ч гэсэн ер нь алга болох магадaltaй шүү дээ. Нэг л өдөр YouTube нуран унлаа гэвэл яа. Эсвэл нэг л өдөр channel минь устж tweet мууяр л доо гэхдээ юм яаж мэдэх үү гэдэг талаас нь бодож явах хэрэгтэй. Мишелэгээ тайсан ч байхгүй. Алга болчвол би л нэг гонхгүй юм шиг санагдсан. Нэг гонглохгүй гэх юм. Намайг дэмждэг хүмүүс аль хэдийн байдаг болсон. Би тэгээд бичлэгүүдээ Google Drive дээр хадгалаад явдаг бүгднийг нь би яахгүй. Ерөөсөө яахгүй. Энэ л хамгийн эрүүл сэтгэх зохио. Хитрхийн ингээд YouTube суугаасаа зуураад ноо битээ тавьж тэгээд ахаас буруу юм шиг. Тавьж явал сурах хэрэгтэй. Нэг л өдөр байхгүй болчихно. Богинохоор үнэн хэлэхэд би сүүлийн хэдэн хоног үнэхээр амьд санагдлаа. Үнэхээр амьд санагдлаа. Би яг амьд хүн шиг санагдлаа. Та нарын энэ бичлэгийг үзэж байхад бол би аль хэдийн хөдөө байгаа, эсвэл хөдөө яваад ирчихсэн ч юм уу тийм хөө байдалтай байгаа. Тэгээд бас удахгүй хичээл он гоё догдлоо штэ санагдаж байна. Энэ бол сайн идэх байхгүй. Ирээдүйдээ чи догдолж ивэл амьдрал үнэхээр утга учиртай санагдана. За тэгээд та бүхэн юу сая YouTube шиг ярьсан. Би та бүхнийг ч гэсэн утаснасаа хэд хоног хөндөрөөсэй гэж хүсэж байна. Зүгээр л амьд байцгаая. За юу, амьд байцгаая. За ингээ энэ удаагийн бичлэгийг минь үзсэн баярлалаа. За тэгээд бичлэг таалагдсан бол like and subscribe. Тэгээд дараагийн гал дүрэл зүйлсэн бичлэгээрээ уулзцгаая. Тэр bye bye.